За 95 онд та бүхэн санаж байгаа засгийн газраас соёлын жилийг улс орон дээр зохион байгуулсан. 95 оны соёлын жилийн ажлын хүрээнд бүх ард түмний урлагийн их наадам гэж зохион байгуулжсан. Мэдээж Монгол улс Өгсаатан үндэстэн ястны маш олон төрлийн соёл, зан заншил, зан үйлийн элементүүд гарч ирж байгаа. Энэ дотроо бурят дөдийн соёл, ёс заншил, уурлаг, бүжиг, загаарлал, спор урлагийн наадам маш олон одоо яндашгүй гэмээр тийм одоо соёлын үр уурхай байдаг шүү дээ. Тэр энэ дээр 95 онд юу гэж ярьжсэн гэхээр энэ бурят түмний наадмыг, бурят зоны наадмыг одоо цааш нь төрөлжүүлж, бие даасан байдлаар явуулж болох уу гэсэн тийм асуулт яригдчихсэн. За энэ дээр бол алтарган идэг бурят дууны наадам явагдсан нэлээд олон жилийн уламжлалттай тэр цаг үед л дээ. Тэр 95 оны үеэс эхэлсэн энэ яриа өөрөө цаашаа явж байгаа 96 оноос одоо бурятын энэ олон урлаг, соёл, спортын элемент, соёлын өв уламжлалыг нэгтгэн харуулсан энэ нэлээд томоохон улсын хэмжээний ийм наадам хийж цохон байгуулах юм гэсэн тэр шийдэл хүрсэн. За энэ санал бодол үзэл анх явж эхлэх одоо үр таригдж явах санааны их тавигдж явах тэр нөхцөл байдлын үед бол одоо та бүхэн мэдж байгаа тэр дамжин жавга одоо энэ соёл урлагийн сургуулийн багш Батсэрэн за Ням осургойг би санаж байна. Ер нь олон хүмүүс санаа онд бол нэмэрч за артын жүжигчин Жаран Сайхангой бол энэ дэр их дуу хоолой болж орж ирчихсэн санагдчихж байна. Тэр ингээд 96 оноос энэ наадмыг дууны алтарган наадмыг өргөн хэмжээнд болгоё гэдэг энэ үзэл санаа билээн зэгцэрч ирсэн. За тухайн үед соёлын яам, боловсролын яам нэгдээд боловсрол соёл шинжлэх ухааны яам гэж байгуулагдчихсан байсан үе. За тэгээд гэрлийн яамны одоо энэ ажилд соёл урлагийн наадам болгоё гэж. За тэгэхээр энэ дээр нэрийг яаж өгөх вэ гэдэг дээр нэлээ яриа хөөрө өрнжүүлсэн санагдчихээн. Тэр бурят ястны гэх үү, бурят ухсаатны гэх үү, за бурят зоны гэх үү. За энэ дээр бол нэг хоёр хүний санаа үүднээс нэгдсэн. Тэн дээр бол бурят түмний гэвэл ямар байна вэ? Энэ дээр бол одоо энэ Монгол түмний, Монгол үндэстний нэг том төлөөлөгч нэг хэсгийн өвөрмөц соёл урлаг спортын энэ хэсгийн хувьд бол ингэж явах уу гэж тийм ингийн санаа бодол дээрээ төвлөрөөд бурят түмний соёл урлагийн алтарган наадам гэдэг юм нэр өгчсэн. Тэгээ юм бол одоо гэдэг нэр өгөхөөс нэлээн тийм ажил хэрэг чи төвтэй олон талын санаа бодлыг оролдуулсан ийм л наадам юу ажил болж эхэлжсэн санагдчихэ. Тэгээ сайдын тушаалаар ажлын хэсгийг байгуулж за би нарийн бичгийн дараа харуулчих жоо. Тэр би бол одоо мэдээж соёл урлагийн чиглэл дээр ажил төрөл тодорхой юм зөөр холбоотой байж өгдөг. За нөгөө талаас нөгөө манад орнтынхан бол одоо бас одоо нутаг орно татчих инөө одоо тэр төсчих инөө гэдэг тэр талаасаа ч гэдэг юм биш өөрөд орнтын юм болохоор тэгээд ажлын хэсгийн нарийн бичгийн дараагаараа томилж ингэж явж байсан. Тэгээд артын урлагийн их наад артын урлагийн хөтөлбөр гэж тухайн үед боловсруулж батлуулж байла. Тэгээд тэрэн дотор бурят түмний соёл урлагийн алтархан наадам гэдэг одоо бүр засгийн газрын шийдвэртэй ингээд албан ёсоор баталгаажуулаад ингэж л ажил эхэлжсэн тэр дууны наадам бурят түмний соёл урлагийн наадам гэж одоо тийм том арга хэмжээ болж улсын хэмжээний хөтөлбөр засгийн газрын үйл ажиллагааны нэг хэсэг болж ингэж явах. Ийм сайхан дурсамж санагдчихэв. Тэгээд 96 онд энэ тийм Батширэтэд болсон баха. Тэгээд Батширэтэд бол одоо их өргөн наадам болсон. Энд чинь зөвхөн соёл урлаг дуу хоор хилтгүүш тийм чинь одоо соёл спорт одоо тэр 93 наадам шагаа харваа юу гэдэг бориад сурын харваа энэ бүх юмнуудыг оруулсан энэ сайхан өргөн дэлгэр наадам болж байна. За энэ маань явж байгаад 98-9 оны үеэс эргэл цуглаад л ингээд яригдчих хэлсэн. Дахиад 2000 онд одоо наадмаа зохион байгуулна гэд. Тэгээд энэ юм дээр бол одоо манай өрөөнд л их цуглддаг байлаа тэр үед одоо өрөө таньх юм том зал инээ тэргээ цуглаад байхад зэрэг ямар байсан юм одоо
манай өрөөнд л одоо байнга цугларна. Одоо энэ хурлын гишүүн байсан баяр сайхан тэр гэл ирнэ. Одоо нөгөө дамжинж байгаа юм бол энэ төр бол маш хүчтэй. Одоо өдөрт бол миний уцаар ирдэг асуудлын бараг талхал хувь нь болж үлээ шүү дээ. Магадгүй тэр тухайн жил ихэнх үед лөө. Тэгээд ингэж явж байгаад одоо заад ажлын хэсэг байгаасан үндэсний комисс байгуулагдлаа. Тэрэн дээр нь бас нарийн бичиг дараага тийм ээ. Минд оёого ахлаад явжсэн санагдчихээн. Тэгээд ингэж ажил эхэлсэн. За 96 2000 оны хувьд бол одоо сонгуул болчихсон. Засгийн газар солигдсон үе байсан. Хүмүүс ажил төрн солигдож засгийн газрын бүтц байгуулга янз бүрийн одоо агентлагийн бүтцэд нэлээд солигдчихсэн. Хүмүүс бол тэр чи одоо хүн ажилтаа байх сонирхолтой тийм ээ. Нэгд хоёрт байгуулгын бүтц өөрийнх нь ажил төрөл хаашаа явах вэ гэдэг энэ дээр ялангуяа төрийн байгууллагын хүмүүсийн хувьд бол нэлээд эргэлзээтэй одоо юу гэдгийг хүлээлттэй байсан тэр үед болж байгаа санагдчихсэн. За тэгээд хөдөө явна, ташуулууртай болно. За тэр үед бол мөнгө төгрөг чамгүй сайхан батлуулаад авчихсан. Одоо данс хараагаар наашин цаашин шилжүүлэх юм юу байдг вэ лөө. Одоо яг тэр наадамын тэр шагналал тэр одоо чиглэл тэр шалгуулалтанд ийм ийм шагнал өгнө энэ төр гээд одоо соёлын сан гэж байсан. Тэндээсээ одоо яг бэлэн мөнгө авчихсан. Одоо тийм юм зориултаар ингээд нэгэн түнтийсэн мөнгөтэй болчихсон. За медаль юунуудаа хөвлүүлчлээ нэ тэрэг. За явах болсон чинь би бол өөрөө сургуульд явах гэсэн гэдэг шинэ. Явах болсон дарга зэрэг удирдлага янз бүрийн хүмүүс байдаг. Одоо бид нэр энэ ажил төрлөө мэдээж хүний амьдралын янз бүрийн тохиолдол явах уу. Ингээд явах хүн байхгүй. Одоо тэгээд одоо шавар сумсын шарын эзэн би өөрөө сарын дараа гэдэг шинэ сургуульд явах гэсэн тэгээд л явж үсэн. Одоо хинтийн их сайхан дурсан юм шиг тэгээ газрын зорг яриад л ердөө жолоочтой хойлох нэ яваад гисэн 2000-ны одоо үед ч тэгээ 2000 ч тэгээ хинтээгээр яриад нөгөө газрын зорг авирж байгаа төөрөө одоо баяулаараа дамжаад өглөө эрт юун дээр баяул нэг сумын төвдөр давхад очлоо тэгээд энэ аль сум бэ гэсэн чинь баяу бол гэж их нэг сайл үнэндээ гарсан одоо дөрөв тавл болжсэн дээр эрт гарсан сайлчин их ч одоо их гайхшир шилжсэн санагдчих их үнэдтэй тавш. Тэгэл тэндээсээ чууд дахвал ташуул бурлуугаа очиж тэр наадмаа хийж өс сайхан наадам болж өсөө. Батчирэтэд ташуул уртаа ташуул үрийн наадам бол одоо бориа төмний соёл урлагийн алтарган наадам олон улсын статуст гаран болж байгаа юм тэр шттэ. За тэгээд одоо балждаг бай гээл одоо айх төр санаа сэтгэл юу гаргаж ирсэн хүмүүс биш шүү дээ. Баатар хөвг дарга бай. Тэ оронтын за хинтийн бас их сайн оролцож ирсэн. Ер нь энэ бол Монгол улсынхаа хэмжээнд бол маш хүчтэй санаа бодол хүсэл зоригоо нэгтгэж оролцсон тэн дээр. Дээр нь одоо хөрш орнуудаас ясмахны тасархаа гэдэг шиг одоо нэг бариа том маань ирж одоо их сайхан өргөн дэлгэр наадам болж ингэж олон улсын статустай болж одоо юу гэдэг түрүү одоо 2 4 жилийнхээ юугаас бол нэлээд шат тагсан юм болж исэн юм сайхан дурсан санагдчихээн. Ер нь энэ дээр бол одоо тэгэж эн чинь бол 20 жилийн өмнөх юм ярьж штэ. Маш олон хүмүүс одоо юу гэдэг энэ дээр бол шагнал урамшил авсан байгаа бах одоо юу гэдэг энэ наадмаар дамжиж үйл ажиллагаагаа сайн явуулсан одоо их сайхан өдөр гэгээл сайхан юмнууд их бий энэ төр бол тэгээл мэдээчэн дээр бол зарим хүмүүсийн хувьд бол оролцоо багтаа байсан хүмүүс одоо юу гэдэг цээжээд хэлж явах ч гэдэг юм уу янз бүрийн юмнууд зөндөл харагддгийм байлээ одоо маш олон гавья шагналтнуу төрсөн энэ бол би сайн муу гэхээсээ илүүтэйгээр түүх бодтоогоор явах тэр тал руугаа одоо юу гэдэг манай сэтгүүл зүйчэд юм уу одоо түүх усаадны судлаачид их нарийн нэхур хандах хэрэгтэй энд бол одоо бол ингэ зөвшөөрчихсэн хойно бол юм ингээд явахд бол нэлээ их амар анх эхэлж явах нэг ихний нэг хоёр тэр том наадмын зохион байгуулж байгаа хөрөнгө санхүү зохион байгуултаас ахуулаад за улс төрийн төр засгийн дэмжлэгээс ахуулаад энэ дээр бол их сонин юмнууд гарч ирсэн. Энийг бол одоо илүү гоё түүхчилсэн, илүү гоё одоо эзэмжүүлсэн тийм юмнууд бол гарч ирэх байх гэж бодож байна би. Энэ бол одоо бориа сумдуудаар явхад бол би аймгийнхаа Дорнтой аймгийнхаа бориа сумдуудаар явхад ялангуяа одоо настай хүмүүс за тэгэл 40 50-аас дээш насны хүмүүс бол маш сайн мэддэг их одоо юу гэдгийг
талархлаа хэлнэ. Юу бол бурайд хүншгэл явдаг шүү дээ. Энэ бол одоо намайг бурайд хүнд тооцож авдаг. Бурайдуудтай одоо сайхан найзуудтай байсан бол сайхан тэр соёл урлагийн наадмаар, том наадмаар нь дамжуулж олон сайхан одоо бааваа нартай, олон сайхан бурайд ах эгч нартай, өвөө эмээ нартай болж энэ бол одоо миний бас нэг нутаг оронтойгоо холбогдсон хувь зайны сайхан шижин. Одоо тийм эвэл тасрах, өвөл мартагдах ийм сайхан одоо дурсамжийн одоо их том сайхан хэсэг юм да. Тэр одоо хэдэн жилийн өмнө л балждгаатай уулзаад явж байхад бол одоо их сайхан хүмүүстэй ярьдаг, одоо их сайхан хүмүүс нь хүлээж авдаг. Тэр яаж бид нар ихний наадмуудаа ямар олон хүний одоо хөдөлмөр, хөлс, стресс, бухимдал одоо юм заримдаа чи тарж авчингаа алдсан шүү дээ. Юм нөгөө бүтгэе болоод ирэхээрээ тийм ээ. Тэр дандаа сайхан цагаан замаар явж ирээ, дандаа сайхан бүгдээрээ мөнгөтэй төөрөхтэй ингээл бүх юм дардан явсан тийм наадам бол биш ээ. Энийн ард бол ялангуяа энэ төвд бол одоо маш олон хүмүүс одоо наавруунд идэвэл хуралдаал заримдаа ер нь бол тарж бутархах шахжуулаа шүү дээ. Одоо юм уу жаргал сайхангүй ард энэ жижигсэн жаргал сайхангүй чинь классик кафе гэдэг кафетэй тэрэнд нь одоо манай өрөөнд ороо 5 6 хүртэл яж байгаа. Тэгэл тийш нэ очиад л өгний цай зүү хоолундыг юм уу цэндэм ихчэн аа нэтрүүч гэрээсээ хоол авчир шигдэг гэсэн чинь бид нэр ороо хүртэл нөгөө наадмаа ярьж байгаа шүү. Яаж юм болох вэ? Яаж атайх юм болохгүй. За тэр нээл таалтаа яаж хийх вэ? Одоо би бүр нэг хүний дурч хэлмээрээ намайг ингээд 2000-аад дашуулалт очиход нэг хоёр зал бол их таттай баян хамт яваад байдаг. Гэсэн чинь нэг нь манлай гэдэг эмч байсан. Одоо та бүхэн мэднэ байх өөрөө. Би тэгээд та яагаад надтай баян хамт яваад байгаа юм бэ? Чи хамгаалагч юм уу юу юм бэ гэдгэн чинь. Үгүй би одоо би ингээд танд ингээд үйлчлээд ингээд баян хамт байх ёстой байгаа юм аа гэд би тэгээд их санал санаг чинь. Би энэ бариад хүмүүстээ энэ олон зантай явхад чи надад би ганцаараа ингээд явбал гоё юм штеп гэж. Үгүй ингээд хоёулаа хамт байх ёстой юм. Танаас бүр наваа томилчихсан гэдэл тийм ээ. Одоо би чинь нэг хэдэн сүнхтөө метал нэг жижиг гин сүнх мөнгөтэй очил одоо нэг тийг одоо юу гэдэг нэг юу тарааж байгаа юм шиг одоо за тэрэндээ энд одоо гар үсгээ зураад одоо тэр шагналтай энэ шагналтай ингэж аваараа гэж за тэгээд нэг нэгэд үхэл бичлэг ине тэр юм байдгүй л байгаа одоо би бол өөрөө камер юугүй явж ирсэн зүгээр фото зургийн юмнууд бол их үргэцсэн юмнууд байдгийг их сайхан дурсамжтай гоё юмнууд байх хэрэгтэй доо одоо тэр хим базарсаа юугаа одоо хойноос ирсэн тэр олон сайхан хүмүүстэй уултаж уучирч тэдний одоо бас хөдөлмөр сэтгэл их шин гэж үсэн шттэ энэ чинь олон хүний одмад одоо 2 3 улсад амьдарч байгаа тэр бурайд дүмний тэр халуун сайхан сэтгэл одоо зориг тэр юмний одоо улс суурин дээр энэ одоо наадам олон улсын хэмжээний статустай засгийн газрын одоо хөтөлбөр юунд орсон тийм ээ энэ сайхан арга хэмжээ болоод ингээд төлөвшөөд одоо бол энэ ингээд цааштай явчихын дөө одоо бол манай хави гэдэг л болсон байлээ гэж би сонсоод байгаа шүү дээ. Одоо Орс гэдэг юм уу, Тент ч гэдэг юм, эсвэл одоо улс дотор бол тэр сум ч юм уу, тэр аймаг ч гэдэг юм авъя л гэдэг болсон. Энэ чинь бол эхэлж уух үед бол манай дорнтынхан одоо үнэхээр шир зааж одоо хентийн Вачирэдийнхэн одоо бүр хөлсөө гаргаж үз ингэж л ихний одоо хоёр том наадмын хийж үз эн чинь ингэж үз төлөвшөж энэ үйл ажиллагаа өөрөө цаашаа урсаад явдаг болохын тулд ямар бэрхшээл туулж байна тэр наадамд оролцоод инээгээд наадамлаад явж байгаа хүмүүс бол ойлгохгүй тийм ээ энэ ард одоо тавал өөрөө мэдэн штэ нөгөө зохион байгуулж байгаа энэ нэг юм алдчихвал одоо яана тэр нэг юм нь болохоо болчихвол яана тэр нэг медаль нь дутчихвол яана гэл одоо ингээд нэг хэдэн 100 одоо юм жагсаалт гаргачаал тэн дээрээсээ бүгднгийн ингээд тик хийгээд явж гэн гэдэг чинь бол өнгөрсөн хойнод их сайхан байдаг тухайн үед нь бол одоо нэг тэнэл одоо урд нь л одоо дуусаасаа байлээ алдаа өндөгдөл баг гараасаа байлээ гэж ингэж л одоо нэгд хичээн хоёрт салбар нь ингэж л явж байсан. Ер нь орон нутгийнхан бол одоо тэр орон нутаг дээр байж байгаа гол юмнуудыг одоо маш сайн авч явж байсан доо. Одоо энэ та сая уултчаад ирлээ гэж хэлсэн синдэр хичээн сахуулаад нөгөө төмөрсөхгүй байнад одоо торонтын талаас идэхэд бол зарим хүмүүсийн нэр бол мартагдчихэв. Нэг сайхан суугаад энийг түүхчлээд бичээд ингэх юм бол энэ дээр бол өнөөдөр дуурдахдаг
ялцахгүй байгаа. Өнөөдөр ингэр дээр нь арт мөнгөн медаль ялцахгүй байгаа. Нөгөө авиац одон медаль нь ялцахгүй байгаа. Тэр хүмүүсийн хүчин дээр нь гарч ирсэн шүү. Ер нь бол хамгийн их чанга дуугараад хамгийн олон одон медаль авиац аваад явж байгаа хүмүүс бол хамгийн хөнгөн ажил дээр явж ирсэн надад бодогдоод идэг шүү дээ. Тэгвэл их давцгаан дурсамж бодох ярихд бол ийм л байна. За баярлалаа.